За, сайн байцгаана уу? Намайг Ану Хүжин гэдэг. Тэгээд жүжигчин мэргэжлээр сурч төгссөн хүн байна. Аа, сайн байцгаана уу? Намайг Отгон Чимэг гэдэг. Тэгээд Солонгос улсад сая жүжигчний мэргэжлээр төгссөн байгаа. Хамгийн анх болохоор бид хоёр хамгийн хөөрхөн охин гэх кинон дээр цуг тоглож исэн. Тэгээд хоёр гол дүрийн эмэгтэй байсан байхгүй. Тэгээ хамгийн анх танилцаад тэрнээс хойшоогоо ер нь найзалсан. Тэгэхээр нэг саяхан нөгөө тооцсон шүү. Тоолоод шүү. Тийм 10 жил. 9 хоног гэнэ. 9 жил. 9 жил юм, 10 жил хавьцаа. Доллар чи. Харж илвэ гэж. Тэгэл гайгүй хаа. Тийм. Гайгүй, ер нь бол сайн мэдэх байхаа. Аа, миний төрсөн өдөр хэдэн сарын хэдэн бэ? <gasps> 8 сарын байж та Арслангийн орд үсттэй. Арслангийн орд. Би ер нь тоотой юм байгуулсан юм уу? 7 сарын 30. Хэдэн оны хэдэн сарын он нь? Оноо. Аа, зүгээр төрсөн өдөр хэдэн сарын хэдэн бэ? 7 сарын 30. 8 сарын 1. 7 сарын 30. 7 сарын 31. 31. За. За, чи тэгээ. Чи шууд дээрээс нь асууж байна уу? Аа. Миний өмсөх дуртай хувцас юу бэ? Аа, ерөнхийдөө юбка өмсөх дуртай. Зөв, зөв. Танилцахдаа ч гэсэн юбка байсан. Одоо ер нь ажил мэргэжлээсээ хамаараад жоохон офис хувцастай болсон. За, тийм. Миний дуртай мейкапын бүтээгдэхүүн skin care байж болно. Мейкапын бүтээгдэхүүн. Жоохон glowy юм дуртай юм уу? Зөв. Зөв. За. Миний дуртай брэнд. Аа. Тэр зүйлтийг хаанаас авлаа? гэж тэр сунтан зүйлтийг хаанаас авлаа? Ямар ч барьцаанаас авсан байхгүй тий. Аа, тэрийг ер нь бол аймар их хайрладаг. Нэрийг нь сайн санахгүй. Тэр яг хөө тэр нэг брэнд сет ч яах вэ? Гэ хувцсан мувцсан юм шүү. За, хувцсан гэвэл манго гэхгүй. Зөв. Ла Зара дуртай. Аа, за. Michael Kors дуртай. Миний утасны дэлгэцэн дээр ямар зураг байдаг вэ? Ёстой харж байгаагүй юм шүү. Тэр бас битгий буруугаар их ойлгоорой. Тэр аймар хол зайнаас найзалдаг гэдэг. Үжин Испанд байхад би Монголд ирж таараа, намайг Солонгост байхад Үжин Монголд ирж таараа тий. Мэдэхгүй юу идэв? Нэг цэцэгний зураг. Чи минийхээ мэдэх юм уу? <laughs> Бас мэдэхгүй юу? Бас мэдэхгүй. За, миний давуу талуудыг нэрлэ. Давуу тал а яг найзын хувьд үү эсвэл ингээд байгаагаараа юу? Байгаагаараа хамгийн эхний давуу тал нь хөөрхөн. Аа, нууц давуу тал нь хоол сайн хийдэг болж байгаа. Аа болж байгаа гэж. Болж байгаа. За. Аа, өөр За, болно. Хичээсэй гэж. За, миний заавал хийхийг хүсдэг хүслийн жагсаалтаас нэрлэ. Саяхан чам руу явуулсан да. Аа, юунд дөө нөгөө нэг найзтайгаа гадагшаа аялах. Парис руу. За. За, би юунаас хамгийн их айдаг вэ? Ийм шавж аалз маалзнаас айдаг. Тэглүү. Хэзээ тэглээ. Ер нь л тийм юмнаас аймар айгаад байдаг. Тийм үү. Юу вэ? Тэгвэл юунаас айдаг? Зөв. Тэгсэн юм уу? Үгүй л. Мэдэхгүй. Яг хаа жоохон сэжиглэдэг гэж магадгүй хаа. Тэг бүр тийм аймар айсан болсон байхгүй. Яг гоо тэг жоохон ингэх л. За. Миний амьдралдаа баримталдаг зарчим юу вэ? <laughs> Өөрөө угаасаа айгүй зарчимч хүн тий. Тэгэл зарчимдалдаггүй юм юу вэ гэвэл бараг тохиромжтой асуулт байна. Тэгэл одоо хүмүүсийг юу лээ шударга байх юм уу? Зөв. Like За ёо яаш. Айгаад. Би юу? Аха. За, энэ аймар ямар сонин асуулт. Миний уух дуртай алкоголны төрөл зүйл юу вэ гэнэ? Тэр нь үгүй, тэр нь шиг. Коктейл нь дуртай. Эсвэл дарс. За. За. Миний анхны үнсэлт хэзээ байсан бэ? Хөөрхөн охины үе чи хэзээ тэг? 2000 хэдэн оны? 10 10 20. Тэгэхээр чи хүмүүс намайг хөөрхөн охины үеэр үнсэлт. Би хэн гэдгийг мэдэхгүй шүү дээ. Гэхдээ мөн биз дээ. Гэхдээ биш. Тэрнээс өмнө юм уу? За, мэдэхгүй, хэзээ юм бэ? За, тэгвэл нэг 2018 он. За, тэр хавьцаа. За. Намайг тэр дор нь баярлуулж чадах нэг зүйл юу вэ? McDonald's. Би ямар төрлийн эрэгтэй сонирхдаг вэ? Type. Masculine vibe өндөртэй юм уу? Тэгээ нэг юм К-драмын залууч. Ер нь аймар байж боломгүй type. За. За, чиний. Одоо чи одоо тийм ээ. Миний амьдралдаа авч ирсэн хамгийн тэнэг хоч нэр юу вэ гэнэ үү? Тэнэг. Жүнэ гэхгүй юу? Жүнэ. За. Өөр чи юу гэдэг вэ? Ямах охин. Ямах охин. Миний мөрөөдлийн хурим юу вэ? Ямар хэцүү асуултууд вэ? Юу юм бэ? Чи ярьж ирсэн юм уу? Ярьж байгаагүй те. Зүгээр найзынхаа авраагаар. Тийм ээ, тий. За, ямар ч гэсэн цомхон байх. Цомхон нэг хөөрхөн далайн арал марал дээр ч юм уу. Тэгээ нэг хөөрхөн тийм нэг арал дээр. Зүг. За. За. Миний хамгийн тэнэг болзооны түүх юу вэ гэнэ? Аа. Өөр цог бодно тий. Чи бодсон юм уу? Э, тэрийг хэлэхгүй, тэрийг хэлэхгүй. Аа. Йой. А юу Б юу гэж. А юу Б юу аль нь яг нөгөө нэг юу байсан болов, зураг авалтын үеэр яг тухтай болзож чаддаггүй байсан тэр юм болов. Тэгэл ингээл хоол авч ирж өгч мөгөөл тэр тухтай болзож чадахгүй тэгэл ирээл ирэнгүүт нь яг манай кино группийнхан оо энэ нөгөө Жингийн найз лөө гэж. За. За а одоо чи. А миний согтоод хийж байсан хамгийн тэнэг үйлдэл юу вэ? Согт бараг согтож байгаагүй тий. Ганц согтож байсан тий. тий. Хүмүүс намайг аймар уудаг гэвэл. Үгүй би нэг уудаггүй байгаагүй шүү дээ. Зүгээр яг ганц л тэр нь тий. Арга хэмжээний үеэр байсан тий. За. Аа за чинийх. Би ямар эрэгтэй хүн сонирхдаггүй вэ? Аа сонирхдаггүй гэвэл нөгөө нэг аймар нүн энэ тэнд очоод ингээл дальчмаа л байдаг залуучууд байдаг штэ. Яг ингээд тий, өөрийгөө олоогүй нэг ингээл яваад байдаг залуучуудад дургүй. Манай үжин. За. За чи. Би биеийнхээ аль хэсэгт сэтгэл хангалуун байдаг вэ? Бүх хэсэгт. Оо. За нэг нь. Аа хонхорхой юм уу? Хацрынхаа хонхорхой. За. Зөвхөн минийх гэж боддог ямар сонин содон зуршил байгаа вэ гэж байна. Зөвхөн чинийх гэж боддог. Зуршил. Байн гундаа уудаг гэхгүй заа чи өөр. Яг шүү дээ. Байн гундаа уудаг үстэй. Аа. Байгаагүй дөө. За өөр. Одоо бусд нь сонсоод гайхна шүү. Ганц ундаа уудаг вэ гэд. Зуршил бод. Сонин содон гэж байгаа. Сонин содон. Одоо энэ дээр нөгөө нэг бүр аймар сонин содон гэхээр энэ дээр 2000 years later гэж ойлаа ингээл. Юу лээ гэж тий. Энэ болзооны түүхээс хэцүү асуулт юм уу? Болзооны түүхээс хэцүү. Утсаар их ярьдаг гэхгүй юу? Йоо, өөр нэг орж ирэхгүй нэг аймар сонин содон зуршилгүй. Хамгийн сүүлд хэзээ хэнд юу гэж худлаа хэлсэн бэ? Чи юу? Аа. За яаж байгаарай. А тэр чинь үнэнээ л хэлсэн юм байна ч гэх. За хамгийн сүүлд үү? Үнэн худлаа яриагүй юм байна тий. Би нэг худлаа яриулах гээд тэгсэн чинь тэгээ үнэнээ хэлсэн шүү дээ тий. Нөгөө ирсэн өдрөө нөгөө жоохон амарж байгаад маргааш нь гээд хэлчихээ гэсэн чинь үгүй яалч үгээд ирсэн гээд хэлчихсэн. Нойрт нэг худлаа яриагүй байгаа юм байна. Тийм. За одоо би юу? Миний ойрын хугацааны зорилго юу вэ? Энд тэ аюу юм дотоод хүн рүү нь орсон асуултууд байна тий. Тийм. Ойрд нөгөө нэг шинэ жилээр Испани явмаар байгаа. Тэгээд визэндээ алдахгүй гэхгүй юу? Виз алдахгүй Испани явмаар байгаа. Шинэ жилээр Испанд гаргамаар тий. За Одоо би тий. Миний амьдралдаа хийсэн хамгийн буруу сонголт юу вэ? Наа чинь гэхдээ би одоо тэгээд хүний буруу амьдралын чиний бодлоор Мэдэхгүй хоёулаа тэгэл хоёулаа л дөнгөж сургууль мургуулаа төгсөөл яг амьдралд гарч байгаа болохоор нэг тийм одоохоор нэг тийм буруу муруу зөв сонголт монголт хийгээгүй байхаа гэж бодож байна. Яг энэ жоохон тэнэгээ гэсэн. Үгүй яг л туулах хэвээр юм л туулаа явж байгаа хаа. Зөв л явж байгаа. Надаар шууд ингээд. Оо би хаана явжлаа. За. Миний мөрөөдлийн болзоо юу вэ? Минийх ямар романтик асуулт. Яг ингээд энэ тэдэн цагт уулзъя гээд гадаа нь хүлээгээд тэгээд орж ирэнгүүт нь гоё цэцэг өгөөл тэгэл яг гоё газар очиод ингээд бүх юмаа төлөвлөсөн залуу нь аймар санаачлагтай гэхдээ аймар худлаа гай биш яг ийм өөр өөрөө тэгээ гоё ярилцах дуртай. Team date гэвэл тэгээд сүүлд нь wine ууж. Йоо зүгээр баг. Өөр юм. За чи. Миний сул талуудыг нэрлэ. За аль вэ? Ямар хэцүү. Би чи нэг миний талаас гэсэн чинь тэ нэг юм болзох хүнд нь зөвлөгөө өгөөд би чиний талаас за чи тийм буруу сонголт хийсэн тэр чинь буруу гэдэг байгаа ш. Сул талаа. За би бол ингэж бодож байгаа заяа. Чамайг зүгээр одоо нөгөө нэг айгүй олон жилийг яг адилхан гадаадд өнгөрөөсөн шүү дээ. Тэгээд яг Монголд байх хугацаанд жоохон ийм одоо юу гэдгийг тэнд чинь ингээл дандаа хичээл сургууль ном мом ажил гээл тэгсэн байгаа шүү дээ. Тэгээ одоо жоохон ингээд гэмээр гэвэлмээр санагдаж байгаа. Бие сул тавиад. Тэгээ бие сул тавиад ингээд ингээ амармаар байвал амраад тий нэг тий тийж гоё найзуудтай уулзмаар байвал уулзаал тэгэхгүй ингээл одоо ингээ өнөөдөр би ингээ найзуудтайгаа уулзвал маргааш тийм чи ингээ ингэхгүй болохгүй гэл ингээл нөгөө ингээл бодоол яг нөгөө зарчимлаад байдаг. Яг одоо жоохон зарчимч зан жоохон сул тал хаяада яг ийм үе дээр бол ерөнхий бол байх л та. За ойлголоо. За одоо чи юм. За тэгвэл маргааш уулзъя гэж. Маргааш уулзъя. Өрөө яах вэ? За би юунаас болж хамгийн сүүлд уйлсан бэ гэнэ? Никигээс болж өчигдөр нөгөө нэг нохой нь өвдсөн байхгүй. Тэгээ гэртээ ороод ирсэн чинь уйлсан байж байгаа. Тэгээд хараад уйлсан. Чи тэгтээ камертай ямар сайн ярьдیں те яг нэг юм өөр хүн ингээд сууж байгаа шиг өчигдөр ингэсэн байхгүй юу? Амар чам руу хариулах юм. Би чам руу харж байна. За за. За за. За тийм ээ тийм манай нохой өвдөөд. За. Сайн хүнийхээ анхаарлыг татахын тулд миний хийж байсан үйлдэл юу вэ? Инээд юм уу? Зүгээр л инээгээл. Ерөнхийдөө юу? Тийм ингээл. Тийм. Өөдөөс нь инээгээл. Энэ аймар сонин асуулт байна. Хэдэн экстэй вэ? Би? Чи юу? Зохиож мөгөө. За, одоо чи харин тий. Аа, чиний юу? Үгүй, чиний. Юу? Аа, хэдэн экстэй вэ? Тий. Нөө чи Яг одоо яг тоолоо. За, 3 3. За, нэгээ нэг гэдэг шиг. За. За, би хүний ямар үйлдэлд хамгийн дургүй вэ? Жоохон алкогол хэрэглэдэг хүнд дургүй юм уу? Ер нь жоохон үнэ үнэ. Тийм. За. За. Яа, хөөе, минийх гэхдээ жинхэнээсээ бүр аягүй тийм юу асуултууд байна. Би асуух уу? А, тийм штэ. Би юугаараа хамгийн их гайхуулдаг вэ? Би юугаараа хамгийн их гайхуулдаг? Чинийх аймар яг тийм хувь хүний яг ийм тийм сул юу давуу тал. Минийх дандаа За. Болзоо романтик асуулт байна. Чи их романтик хүн юм байна. За, би юугаараа хамгийн их гайхуулдаг вэ? Одоо анзаарснаар бол өглөө сэрдгээр ч шиг. Аа, өглөө сэрдгээр юу? Би өглөө босдог шүү гэл. За, минийх заяа. За. Миний хамгийн удаан үерхсэн хүн хэн бэ? Аа? Тэгснээ хэр удаан үерхсэнийг нь хэлнэ үү гинэ. Нэг хүн байгаа, та нар мэдж байгаа. Йоо. За, зөвхөн хэр удаан үерхсэнийг хэл. 2 жил мэл болсон шүү дээ. Гэхдээ голд нь нэг ингэж мингээл те. Хол зай. Тийм, хол зай мол зай гээл. 3 жил. 3 жил. За. Би хэдэн X-тэй вэ? За, чиний хүссэн асуулт гарч ирлээ. Аа. Оо. Ингэж Найз гараас өгч. Нэг. За. Алтан нэг. За. За. Миний өөрөөрөө хамгийн их бахархсан мөч хэзээ байсан бэ? Аа, яг нөгөө нэг Монголд байсан чинь нөгөө нэг дипломч ирсэн штэ. Яг сургуулаа төгсөөд л аймар бахархсан. Тийм дээ. Тэгэл яг хүний газар бас хэцүү штэ тий. Хэцүү. Би X-ийн хэндэн илүү хайртай вэ? Нэг л X дээ штэ. Тэрэндээ хайртай байлаа гэж. За. За ёо. Бичээрэй. За, солиорой. За. Яа, за. Чиний өмнөөс ичих чи ямар хэцүү. Ой, хүн харин гайгүй байгаад чи хүн ичээгээд байгаа за. За. Би юм уу? Аа. Юу, миний согтохоороо хийдэг зан ааш болоод үйлдлүүдийг нэрлэ гэнэ. Зан ааш. Найзаа яах вэ? Найзаа англиар хэлээд байдаг шүү дээ гэхгүй. Юу, асуулт сониучилчихдаг. Тий, найзаа яах вэ? Найзаа англиар дээ. Яаж юм? Өөрийн толгойг болчтой биш үү? За, тийм бол биш. Зүгээр ерөнхийдөө найзаа гэхдээ нэг бас тэгж аймар согтдоггүй. Би нөгөө өөр найзуудаасаа сонсоход ингээд зөв зүгээр сууж байдаг гэсэн. Ингээд харахад зөв зүгээр. Аа. Тий. Тэг тийм үү гэнэ. За, дараа миний дургүй олонний танилгүй юм бэ? Эрэгтэй хүн эрэгтэй юм уу? Йоо. За. За, тийм ярьж л үү? Дургүй олонний гадаад юм уу? Дотоод юм уу? За, аль нь ч явах вэ? Гадаад нөгөө нэг Солонгос нөгөө нэг яв К-драма үзчихсэн чинь хүнд дургүй гэдлээ. Ээ наа чинь гэдэг чинь. Хэн байлаа? За мэдэхгүй ямарсан нэг тийм жүжигчин ихчээсэн баг. Аа, хэн штэ нөгөө Ким нарийн бичиг. Аа, Гэхдээ дургүй бол биш, зүгээр нэг юм жоохон полиутортай. Гэхдээ яг нэг л дүрээ байнга гаргадаг тий. За, чинийх. За. Би биеийнхээ аль хэсэгт сэтгэл дундуур байдаг вэ? Жоохон өндөртэй юм болов. Аа? Үгүй юу? Үгүй. Тэгвэл гоё юм уу? За, тийм ээ. Яжаа яг нөгөө оржигтэр таланд орж байгаа хэлсэн чинь. Яг ингээ бодогдоод байгаа өөрийг хэлчих гэхээр гоё гоё. За. Аа, миний бусдад дамжуулахыг хичээдэг сургамж зөвлөгөө юу вэ? Нэг тийм аймар зөвлөгөө сургаад байдаггүй дээ. Одоо нөгөө нэг чи юугаараа Инстаграмаараа нөгөө юу гадаас тийм Солонгос сурах тийм зөвлөгөө өгöd байгаа шүү дээ. Зүгээр яг Солонгост сурах хүсэлтэй хүмүүст яг хөө зүгээр сонирхож байвал яаж сурах боломжтой вэ гэдэг талаас нь. Тийм. Эхнээсээ юун дээр алдахгүй байх вэ гэдгээс нь ч юм уу тийм. За. Миний мэдрэхийг хүсдэггүй мэдрэмж юу бэ? Ганцаардал юм болов. Тэгэл би ганцаараа л байдаг шүү дээ. Гэхдээ яг ганцаар бол байдаггүй шүү дээ. Нэг юм байна. Тэгэл хүмүүс байна. За. Өөрийгөө мэдэхгүй байхыг. Аа, өөрийгөө олохгүй. А гү гү. Аа, саначлаа. Яг бусдыг ингээд аймар дагаж дуурайхыг. Яг ингээд нөгөө нэг өөрийнхөөрөө баймаар биш нэг л мэдэхэд нөгөө нэг ингээд эргэн тойрны хүмүүстэй автчихдээ штэ. Тэгэхэд Тийм. За, наа чи бол яг олсон шүү. 100 оноо гэх. Тийм. За. Би юуг хамгийн сайнаар хийдэг вэ? Сүүлийн үеийн юм тууштай байдал. Оо. За. Би ямар төрлийн охидод дургүй вэ гэх. Pick me. За. За, би хэн нэгэнтэй зөвхөн сексийн зорилгоор үерхэж байсан уу? Тэгэх боломж нь ч гараагүй гэхгүй. За. За. Миний хамгийн хичмээр байдалд орж байсан үе хэзээ вэ, яагаад? Аа. Тэр аймар бодогдоод л байна л та гэхгүй. Нэг нэрийг хэлэхгүй зүгээр нэг кинонд орсон чинь гэнэт нөгөө нэг хэлээгүй байсан сцен нэмээд. Аа, нөгөө баанд ордог уу? Хэлээгүй байсан сцен нөгөө нэг хэлээгүй байсан сцен нэмээд тэгээд тэрэнд яалтчгүй шахалтаар орохоор болсон тий. Тэр хэсэг. Миний body count гэдэг вэ? Мэдэхгүй штэ. Яаж мэдэх юм бэ? Би тэгдэхгүй штэ. Нэг асуух байна штэ. Үгүй яах вэ тийм юу за мэдэхгүй, яаж мэдэх юм? Юу вэ? Харин за. Хоёлаа ийм асуух хэмжээнд том болчихжээ. Миний унтахыг хүсдэг олонний танил алдартан гэнэ. Багсөөж. Багсөөж. За, дараагийн асуулт. Миний юу вэ? Миний унтахыг хүсдэг. Одоо минийх гэж. Одоо минийх. Чамд тийм аймар крашлаад байдаг хүн байхгүй шүү дээ. Аа, нөгөө нэг Юмигээс Жисүгийн экс. Аа, билээ. Тийм. Нэрийг мартчихжээ. Тийм. За, body count гэнэ. Угаасаа тэгээд Тэгэл 3 дахь 3 найз залуутай тэгэл. Үгүй гэхдээ ер нь ингээд за. Үгүй сая ингээд асуултуудын нөгөө нэг type нь жоохон юу байлаа те. Одоо ингээд хаяа өөрсдөө ч гэсэн юу гэдэг ингээд за ямар тийм хуримаа их мөрөөдөл нь юу юм уу гэл нэг тэгдэн штэ. Тэгээ тийм дээр өөрөө ч гэсэн хаяа ингээд өө ямар илээ гэж нэг боддог тийм асуултуудыг асуучихаар нөгөө нэг одоохондоо ерөнхийдөө төлөвлөөгүй байгаа тий цаашдаа тийм юмнуудын залуухан тий. Тэгэнгүүтээ аймар дотогшоогоо зөвхөн өөрөө л дотроо боддог юмнууд ч юм уу, тийм юмнуудыг асуугдаж байгаа болохоор надад тэр нь аймар хэцүү байлаа. Яг би чамайг дотроо юу биш асуулт байсан болохоор тий. Тэгэнгүүтээ бас нөгөө бид хоёр чинь одоо 9 жилийнхаа ихэнх жилийг хоёр талд өнгөрөөгөөд тэгэнгүүтээ утсаар ярьсан тэр сторинуудаа л санаж байгаа байхгүй тий. Тий, утсаар яг нөгөө нэг чухал юм болонгуут ингээ ярьдаг тий. Яг уу яг ингээ том том алхмууд тий. Тэгээ сая яг хамт амьдарсан бас хугацаанд яалаа гэлээ тэрийг л бодож байгаа. Тэгээ дээрэс нь яг нөгөө нэг хоёулаа Монголд удаагүй байсан болохоор энд тийм юу алгаа үлээ. Энд өнгөрөөсөн тийм паян баян. Тийм паян байхгүй, дурсамж мурсамж гэсэн юм байхгүй болохоор одоо тэгэл нэг 2 жил, 3 жилийн дараа дахиад тэр үед ална. За баярлалаа.